За, манай ангид шинэ сурагч хэлж ирсэн. Ангийн нэр гутаагаар царай муутай амтан байлээ шүү дээ. Амаа татчи. Та хоёрыг андахгүй төмөр зугаа нохооч байхгүй шүү. Намайг гоо гэдэг байраа өртөөс ирсэн. Багш, энэ охин бид нэг татчих. Өө, огшоо. Би гэрээ цэвэрлж үзээгүй юм. Юу энэ анги чинь цэвэрлэх? Чи өнөөдрөөс эхлэн мөнгө авах хүчлэхгүй за. Чи чи солиотой юм байна. Арай өмнө цохот орчих юм биш үү? Чмод бачмаа хөөлөн дөө. Чи гэхдээ минь тууч явцсан надаа байхгүй хаа. Огтоо. Яасан бэлэр охин. Чи наад хөдөөнөөс авчирсан юм уу? Өөрөө. Багшаа, би аваагүй шүү дээ. Ээ, тойлс амар синдүүллээ дээ. Би сараг баян болохоор нэмэлтээ. Химэл дагуулуудаараа хүрээлэгчээд энэ тэнд ховтгож явна. Тэрний оронд зүгээр хичээлээ гэж. Би нэрээ энэ сургууль шилжиж ирсэн дээ. Баяртай ага. Хин гэж? Хулгайч. Могоо өөр л гэж энэ хах та. Би бүжигчин болохыг хүсдэг л дээ. Гэтэ би бүжгэлж чадахгүй. Хоёр намайг ямар гэдэг юм битгий юм уу? Таны өмнөөс хэн ч гэж явахгүй шин. Гоо. Чи чадна шүү дээ. Өдөр болгон хүүхдүүд дээрлэхүүлээд, өдөр болгон хүүхдэд оромжлуул. Өдөөнөөс ирсэн гоо гэдэг охиныг та нар яагаад үзэн ядаад идэв? Чи яагаад намайг тоохгүй байгаа юм бэ? Хүлээн болгочоод хахад. За, юм сүртэй удахгүй зүгээр болчих шин. Чи тэгээ тэр халтраа охинтойгоо өрхөөч. Ой. Бид бол